бүхэн Америкийн нэгдсэн улсынхаа Монгол телевизийн 7 хоног дотны ээлжит төсвөлгийг хүлээн авч үзтгэнү. Амжилт бүтээл, цаг залбоо, эрч хүчийг бэлэгдэж энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр эхлээд цаг үеийн мэдээллүүдийг хүргэх болно. Мэдээллийн зах зээлд хамтран ажиллаж байгаа үндэсний мэдээллийн манцаа байг агентлаг гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа соёлын харилцааны газарт талархал дэвшүүлье. Дараа нь үзэгчдийн хүсэлтээр нэвтрүүлгээр олон үзэгчдийн сэтгэл төрсөн зарим бүтээлийг давтан үзүүлж байдаг үлээ. Энэ удаа чухам ямар нэвтрүүлэг олонд хүрснийг эргэн хараарай. Манай нэвтрүүлэгт цаг зав гаргаж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ үргэлж талархаж байна. Нэвтрүүлгээ тухлан сууж үзцгээнө. Монгол Улсын Ерөнхийлөгч Хунагийн хүрэл зүг Арабын нэгдсэн Эмират Улсын Дубай хотноо зохион байгуулж байгаа урамсгалын өөрчлөлтийн асуудлаар дэлхийн удирдлагчдын дээд түвшний уулзалтанд оролцож үг хэллээ. Урамсгалын өөрчлөлтийг сааруулах арга хэмжээний амжилтын дөлгүүр нь хүн бүрийн зөв хандлага, идэвхтэй оролцоо, улс үндэстэн бүрийн хичээл зүтгэл үүрэг хариуцлага, улс төрийн манлайлал чухал юм а. Энэ хүрээнд Монгол Улс доктортой хөгжлийн зорилтуудыг хангаа хэрэгжүүлэх зорилгоор тэрбум мод, хүнсний ангамж аюулгүй байдал, эрүүл Монгол хүн зэрэг харилцан уялдаа холбоотой үндэсний хөдөлгөөнүүдийг эх орондоо санаачлан амжилттай хэрэгжүүлж байгааг ерөнхийлөгч онцоллоо. Эх байгаль, хүн төрлөختн зүү зохистой зэрэгцэн оршин хүн төрлөختний оршин тогтгын үндэс болохыг та бид хизээч бартаж болохгүй. Эрхэм дарга, монголчууд бид эртээр үеэс сав шим ертөнцийн захилтлогн хүмүүний дотоод ертөнцийн ариусл ухамсарт үйлээ самаарн хэмээн үзэж их дэлхийтэйгээ зохицсон амьдрах онгон дагшнаар нь хадгалан хамгаалах хандлага сэтгэлгээг өсөх наснаас нь үр хөвгтүүддээ төлөвшүүлэн сургаж ирсэн сайхан уламжлалтай ард хүн байгаамаа. Орчин үед техник технологи эрчимтэй хөгжиж хүний амьдралд гүн гүнзгий нэвтрэхийн хэрээр бидний үр хөвгөт байгалаас алсран холдож байна. Иймээс бидний ирээдүй болсон үр хүүхдүүдээ улс үндэстэн бүр өөр өөрсдийн байгаль дэлхийгээ хайлан хамгаалах уламжлалт арга ухаан мэдлэг чадварыг баг учраас нь сэтгэл зүрх оюун санаанд нь суулган их байгалаа хайлан хамгаалах үйл хэрэгт бие сэтгэлээрээ оролцдог дэлхийн иргэн болгон хүмүүжүүлэхэд онцгой анхаарах шаардлагатай байна. Урамсгалын өөрчлөлтөд тэмцэхэд эмгтээчүүдийн оролцоо манлайлал чухал өргөтэй тул Монгол Улс ирэх 2024 онд нэгдсэн үндэсний байгууллагатай хамтран дэлхийн эмгтээчүүдийн чуулга уулзалтыг эх орондоо зохион байгуулж энэ асуудлыг тусгаалan хилцгээр төлөвлөж байна. Мөн 2026 онд цөлжилтийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурлыг Монгол Улс хүлээн авч зохион байгуулахаар бэлтгэл ажлыг хангаж байна. Ерхлэгч мөн хэлсэн үгэндээ Монгол Улс ирэх 2026 оныг бэлчээр ба нүүдлийн аж ахуй эрхлэгчдийн олон улсын жил болгох нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн тогтоолыг санаачлан батлуулсныг дуулгасан юм а. Уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах арга хэмжээний амжилтын түлхүүр нь хүн бүрийн зөв хандлага, идэвхтэй оролцоо, улс үндэстэн бүрийн хичээл зүтгэл, үүрэг хариуцлага, улсын манлайлал юм а. Улс орнууд Парисын хэлцээрээр хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэх боломж улам багасж нөхцөл байдал улам хүндрэл төлөвтэй байгааг нэгдсэн үндэсний байгууллагын сүүлийн судалгааны тайланд анхааруулсан байна. Энэ талаар нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш амжилтгүй манлайлал, биелээгүй үүрэг амлалт асар их алдагдсан боломжоо шалтгаалж ам ажлын зөрүүний ангал хавцал үүслэх хэмээн тодорхойлсныг бид бас анхаарч үзэх учиртай. Дэлхийн улс орнууд их дэлхийнхээ сайн сайхны төлөө нэгэн сэтгэлээр нэгдэн нийлж хүсэл зорилгоо хамт татган харилцан ойлголцож хамтран ажиллаж чад хаваас уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэл бодит биелэл олж тогтвортой хөгжлийн зорилтууд зэрэглээ болон замхархаас сэргийлж чадах юм а. Цаашлаад дэлхийн улс орнууд уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах зорилгоо хангах хэрэгжүүлэхэд шаардлагатай санхүүжилтийг нэмэгдүүлэх болон уур амьсгалын өөрчлөлтөнд эмзэг өртөмтгий улс орнуудад тусламж дэмжлэг үзүүлэх зорилго бүхий
алдагдлах хөрлийн сангийн үйл ажиллагааг дэмжиж бодит үр дүнд хүрэх асуудалд нэн чухал байгааг чуулганд оролцогчдын төлөөлөл хэлж байна. Монголын шилдэг уран нурагчдын нэг уянга Монголын шилдэг эмэгтэй фитнесийн тамирчин болжээ. Тэрбээр 2023 оны 12 дугаар сарын 3-ны өдөр болсон IFBB Pro Taiwan тэмцээнд төрүүлж дэлхийн бодиболтингийн ноён оргил тамирчдын мөрөөдөл болсон Мистер Олимпийн эрхийг авсан Монголын анхны тамирчин болсон байна. Уянга энэ оны 11-р сарын 11-ээс 12-нд бүгд найрамдах Солонгосд зохион байгуулагдсан тэмцээнд Монгол улсаа төлөөлөн амжилттай оролцож 4-р байраа эзэлсэн байна. Харин түүний нөхөр Баттөрж Монголын анхны Мэнс Пьюсик ханглад мэрэгжлийн тамирчин болж байжээ. Хөрөг найруулгынхаа хүндтэй хоймор халдварт өвчин судлалын үндэсний төвийн амбулаторийн эрхлэгч анагаах ухааны доктор Батүлзийн саруулыг урин заллаа. Би 1994 онд анагаахны дээд сургуулийг төгсөөд жил гарны хугацаатаа халдвартын эрдэмтүр гэдэг юм нарийн мэрэгчлийн мэрэгсэн сургуульд байдаг. Энийгээ дуусгаад 1996 онд 7 сард халдвартын эмчээр ажилд орж исэн. За энэ халдвартын эмчээр ажилд ороход тухайн үеийн баг хамт олон маань тухайн үеийн тасгийн эмчлэр маань намайг би хүн болгож саргуул гэдэг эмчийг би болгоход бас их амжилттай маань да багш маань намайг олж ирсэн эмчлэр дурсахад таатай байна. За эдгээрээс одоо үнэхээр цэрэн дэлгүүр эмч маань, банд эмч маань, за буян шиг эмч маань, оюун бат эмч маань одоо мөн яг би энэ одоо ажилд ороход энэ галсмаа гэдэг эмчийн сайхан эмчийнхэн одоо яг тэр гарсан жил нь орж исэн. Дуртын эмчийн гол онцлог нь бол нэгдүгээрт халдвартай нөхцөлд ажиллаж байгаа. Хоёрдугаар талаараа халдварт өвчин учраас эмч хүн өөрөө ч өвдөх мэдээж эрсдэл бүх юм халдвартай юм шүү дээ. Тэгэхээр одоо та ер нь ихэнх нь бол одоо ер нь халдварт өвчин гэхээр л одоо манайхын чинь ихэнх нь тойрол яддаг байла. Коронавигийн үеэр л харин за халдварт гэж ийм газар байдгийн байна, хөсөлт гэж ийм газар байдгийн байна, ийм олон ажилтнтай байна. За ингэж ажилтгэх юм байна гэдэг одоо цагийн мэдээлэлээс ахуулаад бас ингэж хүмүүс таньдаг болсон. Цаг наргүй ерөнхийдөө манай нэмхүү захирал бас хошигнол хилдэг байсан. Ер нь байлдааны маягтай цэргийн хүмүүс шүү дээ гээд үнэхээр одоо хагас цэргэгцэн зохион байгуулалттай юм шиг бид нар одоо шөндөө бол утсаа салгах ямар ч ирэх байхгүй. Хоёрдугаар болохоор бүх хүн хинч байсан гэсэн альч талхт ажиллаж байсан гэсэн ямар ч халдвар дээр ажиллана шүү гэсэн юм одоо дотоод журамтай гарын үсгээ зурдаг бүр. Эмч хүн хүнтэй зөв харьцаж, хүний сэтгэлийн гүнд нэвтрэн орж, хэрэгтэй цагт нь жолоодох авиас ухааныг эзэмших нь нэн чухал. Эмч хүн мэрэгжлийн алдаанаас өөрийгөө хамгаалах хамгийн найдвартай арга бол мэдлэгтэй дээвэрч биеийг тоохгүй, бусдад мэдэмхийрэхгүйгээр хүний үг сонсох явдал. Саруул доктор энэ зарчмыг амьдралын чандлал болгож явдаг юм. Халдвар төвчөн тэр дундаа элэгний өвчлөл газар авсан тохиолдолд амаргүй. Залуу эмэгтэйчүүд хүүхэд тээх төрөглөх боломжгүй. Хатуу хоригддаг тохиолдол ч олон.
гэсэн ч сар бүлэмжийн хувьд бас нэг бахархууштай сайхан зүйл гэвэл хяналтандаа байдаг бүсгүйчүүдэд ээж байх хувь тавиланг нэдлүүлж олон ээжүүдэд үрээ тээж төрүүлэх тийм нандин боломж хайрлаж чадсан ачтан. Санаанд үлдсэн 2-3 тохиолдол байдгийн нэг нь болохоор элэгний хатурал эхэлж 28 настай охин 2 жил удаа төр чадаагүй. Тэгээд үнэхээр одоо эмчээ би одоо төрмөр байна. Яагаад гэвэл одоо та би таны ялтанд байж байгаа л ингээд төр хийгээд ингээд одоо л миний ялтанд их удаж байна. Тэгээд 4-5 жил вирус эсрэг эмээ ууж байгаа. Харцангуй элэгний хатурлаа энэгшлийн байдал оруулж байгаад ингээд ковидын өмнөх нэг хөрх охинтой олсон. Одоо тэгээд мишэл гэдэг нэртэй. Тэгээд автагаа нийлээ саяхан надад нэг юм хөрхэн зураг авчирч бэлгэлсэн байгаа. Тэгээд ийм онцгой ховор тохиолдлууд бас байдгаа. Коронагийн үед болохоор дотор эхний удаад 21 хоног ажиллаад гадаа 14 хоног байдаг байсан бол сүүлдээ 14 хоног ажиллаад ингээд гадуур 14 хоног одоо 10 хоногийн баг ингээд өөрөөсөө салдар авчихгүй гэж тусгаарлагдаж энэ тийм тусгаарлагдаж байж байгаа. 7 хоног гэртээ очиод ингээд эргэл ордог ийм үе байсан шүү дээ. Тэгээд тэр үед одоо ажиллаж байхад нэг ховор бас нэг тохиолдол маань одоо яг миний хариуц ажилласан хэсэгт 102 настай ээж 77 настай хүүтэйгээ 68 настайгаа бэртэйгээ орж ирсэн байгаа юм. Тэр бас нилээд биеийн байдал хөндөвтөр байсан. Нөгөө хүмүүс бас хэн лөө явуулчихгүй гэж бас бид нар чармааж ажилласан. Амьсгалтгаа ойлоо талуун интерн буугаад бас өөрөө нэг жоохон ярддаг болоод ирэхээр би яах вэ тэр хүү гэмчил гээд ээж хүний одоо агуу сэтгэл одоо хичнээн ч өндөр настай байсан гэсэн хитэн настай ч байсан гэсэн хүүгээ үнэхээр одоо их сайхан миний л хүүгч одоо сайн амжил гээд хэлжсэнийг одоо санаанаас мартдаггүй юм. Тэгээд тэр буура нар маань одоо цаах их туу байгаа баха. Өвчтөн чухамдаа итгэл адил хин жаргалаар байнгун даасч эмч сувлэгчийн хоолын өнгөндөх ялимгүй чижир хийлэл эргэлзээгч алдалгүй манаж байдаг улс. Тиймээс эмчээс гарах ухаан сэтгэл зүйн хандлага үгийн өвдөс мэдлэгийн царайтай энэ зэрэгцхүй ухаан шаарддаг ажгүй. Сарвал доктор завгүй амьдралаараа жаргал хийсэн бүтээлч нэгэн. Тэнхэрч өгөхгүй нэгний төлөө энилж эмчилгээний ярилд энэ биеэ зүдрээж өвчтөн бүхний сэтгэлийн залуурч байх сан гэж асч дүрлцэж явдаг халуун сэтгэлтэн. Халдвар судлын эрхлэгч саруул эмчтэй их барилж явдгаа илэрхийлж байна. Ямар ч гэсэн хүний хүндлэгийг хүлээж авсан маш сайн ийм эмч гэдгийг би их дээрээс мэдчихсэн. Тэр тусмаа миний эрүүл мэндэл маш хүнд асуудалд орчиход байхад би огт танихгүй хүн ийм хүн дээр очиж байна. 20 жил миний эрүүл мэндийг эмчилж байгаа эмчтэй их талархаж баярлж явлаа илэрхийлж байна. Кино павер гэдэг имийг насаараа уух юм юм байна гэж надад хэлжсэн. Тэгээд саруул эмчийнхаа хяналтанд доор 2 жил 7 сар уугаад дахин өргөжлүүлж уух шинжилгээнд хамрагдахад Б вирус маань илрээгүй. Тэгээд бид саруул эмч маань миний шинжилгээг Герман улс руу одоо нарийн шинжилгээнд явуулсан. Тэгэхэд 1000-д нэг тохиолдох одоо Б вирус маань устсан байсан. Тэгээ манай гэр бүл одоо саруул эмчтэй маш их талархаж явдаг. Миний хувьд бас хүүхэд гарах ер нь бол боломжгүй. Тэгээд ингээд өөр газар очиод үзүүлэхээр чи хүүхэд гаргаж болохгүй гэж дандаа тэгдэг байсан. Саруул эмч дээр үзүүлээд 19 онд битэр эмчилгээгээд би 20 онд анхныхаа охиныг үлгэдэж авсан. Аа тэгээд охиныг л гаргах гэдэг юм. Тэгээд ингээд охиныг маань гэр бүл маань маш том билэг өгсөн. Эмчтэй бол маш их баярлагдав. Бид хоёр бол мэрэгжил нэгт нөхдийн зэрэгцээр багшааи холбоотой саруул маань бол зөвлөх зэргийн эмч хүн байгаа. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд талбартын салбар зөвлөх зэргийн эмч цөөхөн дотоо байдаг. Түүний нэг нь бол саруул. Саруул маань зөвлөх зэргийн эмчийн зандаа бөгөөд тэр чансаг бол чадмаг харуулж явдаг юм чи. Хамгийн одоо сүүлийн жишээ гэхэд Монгол улсын хэмжээнд хэрэгцсэн элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд бол вирусын шалтгаантай элэгний урвслын оншилгын эмчилгээ зөвлөгөөг үндсэндээ гардаж бол халдвартын салбараас оролцоод зохион байгуулсан хүн маань саруул байгаа. За тэгээд саруул маань бол зөвхөн эмчлэгч эмчийн төдийгөө маш энергингүй юм ясвартхуунтай эмч байж байгаа. Өөрөөр хэл эмчийн энергингүй ясвартхууны маш өндөрт өргөж яддаг эмчээ гэж би багшийнхын хувьд бодож яддаг. Хоёрдугаарт нь саруул маань судлаач хүн. Халдвартын салбарт халдвартын бүр тэр дундаа эмнэлзэн салбарт
анагаахны докторийн зэргийг бас л цөөхөн хүмүүс хамгаалсан байж идэг. За түүний нэг нь Сарул. Сарул маань Ёлом гэдэг өвчний талаар Орсын улбааны улсын Эрхүү хотод анагаахны докторийн зэргийг бол хамгаалсан. За Орсын улбааны улсад Орсэл дээр докторийн зэргийг хамгаална гэдэг бол бас тийм чамгүй ажил бол байдаг. Энэ нь өөрөө Сарулыг юу хэлж байгаа вэ гэхээр маш дайчин, шуурхаа, нэг ихэлсэн ажил эцэсн хүртэл гүйцэтгэх чаддаг ийм тууштай гэдгийг харуулж байгаа. Мөн манай Монголын халдвар тэмчнэрийн нийгэмлэг гэж байдаг. За энэ нийгэмлэгийн удирдах одоо тэргүүлэгч гишүүдийн нийгмэн бол Сарул бол юмж байгаа. За манай нийгэмлэг бол Монгол улсын хэмжээний халдвар тэмчнэрийнхаа мэрэгжил бусад одоо мэрэгжлийн эмчнэрийн халдвар өвчний талаар мэрэгшүүлэх, сургах үйл ажиллагааг бол өргөн хүрээтэй явуулдаг. За энд бол Сарул маань тэргүүлэх үүргээ бол гүйцэтгэж бол ажилладаг. За Сарул маань мөн яасан гэхээр эрүүл мэндийн яамны дэрэгдэх мэрэгжлийн салбар зөвлөл гэж байдаг. Халдвар өвчин тархвар судлалын мэрэгжлийн салбар зөвлөл. За тэр зөвлөлийн бол гишүүнээр бол ажилладаг. За энэ юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр Сарул маань мэрэгжлийнхаа хувьд эрдэм судлал, шин судлаачийнхаа хувьд одоо багшийнхаа хувьд бол Монгол улсын хэмжээний бол зөвлөлийн туслан үйлчлэгийг бол халдвар өвчин бөгөө бусад салбарт бол гүйцэтгэх чадвартай нэгэн томоохон мэрэгчлэлтэн гэдгийг бол харуулж байгаа юм. Халдвар төвчин судлалын үндэсний төв. Сарвал эмчийн үед бол зөвлөгөө зааврыг бол маш сайн өгдөг. Эмийн тунг одоо хэрхэн яаж хэрэглэх үү, хэдийд эмийн уухын, хизээр үзүүлэх юм, ямар шинжилгээгээ хийх үү, бүх талын тэр зөвлөгөөг бол өвчтөн үйлчлүүлэгч бүрд маш одоо нухацтай, маш одоо дэлгэрэнгүй тайлбарлаж одоо ингэж өгдөг. Ийм одоо бас их сайхан эмч байгаа маа. Сарвалтай 20 гаруй жил хамтдаа ажиллаж байна. Маш их дайчин, мэрэгчлэгтэй, ур чадвар сайтай, судлаач, доктор ийм хүн гэж тодорхойлох байна. Сарвалмч байна. Маш олон одоо оюутнуудыг сургаж байна. Маш олон хүмүүстэд өөрийнхөө мэдсэн мэдлэг одоо ур чадвар одоо бүхнээ зориулж байна. Ганц ч гэсэн юм одоо хүнд хилээд өчл энэ нь бас нэг тухайн хүүхдүүдтэй тухайн оюутнуудаа эмч болгочих гоо энэ эмч нартаа одоо тус нэмэр болох уу гэж өөрөө ярьж идэг юм. 7 хүнээс амьдлын эцэгт солигчоор ажиллаад одоо 22 оноос эхлээд ахлахын ажлыг хийж байна. Солигч ахлахыг. Сарвал эмчтэй хамтран ажиллахад амар байдаг. Ингээ хүнд ингээ зөвлөгөө өгч явахд ингээ орчроод ингээ сонсоод цуухаар айгүй юм мэдэд сурж авдаг гэхгүй хажуунаас нь бас зөвлөгөөг нь сонсоод. Сарвал эмчтэй бол хөдөө орон нутгийн хаан улс дүүргийн одоо илгэний хяналтанд байдаг вирустэй хүмүүс одоо шаарлаад гарсан хүмүүс энэ төр хяналтанд авдаг. Тим кандидат сувлагчаар нь хажууд нь зэрэгцээ суугаад хамтаа бас олон жил ажилласан. Бас их хэцүү сурч авсан гэж боддог. Миний хувьд бол халдвар тийм мэрэгжил эзэмшээд ер нь бол шинэ мэрэгжил байсан. За энэ тасгийн хамт олон тэр дундаа бол сарал эмчээс бол өвчтөнд одоо мэрэгжлийн талаас зөвлөгөө өгдөг. Маш сайн өгдөг. А энийг бол би одоо бас өөрийнхөө өдөр тутмын ажилд бол бас тусгаж авч байгаа. Сарвал эмчтэр бол Элэг Бүтэн Монгол хөтөлбөрийн ажлын хэрэгжилтэндээ дагуу одоо олон аймаг орон нутгаар бол мэрэгжил арга зүйн зөвлөмж өгөх, сургалт зохион байгуулах, лабораторийн үнэлгээ хийх мэт ийм ажлуудад бол хамтарч ажиллаж байсан. Одоо миний найз бол мэрэгжилтэд маш дуртай. Одоо мэрэгжлийн өндөр ур чадвартай, маш сайн одоо зөвлөгөө өгдөг, зөвлөх ийм мундаг эмч байгаа. Гүн цэнхэр тэнгэрийг эмжээрлэн сунайхуулс бараа бараан даалсрах хан хэнтийн нутаг сарвал эмчийн хүй цогөлсөн тоонот. Гэсэн ч багт нь тэднийг Төв аймгийн Баян суманд шилжин амьдарснаар намхан бор толготтой тал голдуу Энэл сум түүний хоёр дахь нутаг болсон түүхтэй. Үннийг хэлэхэд хүүхэд нас оюутан үеийн он жилүүдэд өнгөрөөсөн ус нутгаа хүн илүүтэй хүсэмжлэн бараадаг юм юм. Аав ээжин ч урт удаан амьдарч үүх түүхээ мөнхөлсөн болохоор эрэхгүй Баян сум руугаа сэтгэлийн дуудлагатай. Тэглээч төрсөн нутгаа бодол хүслийнхээ чандад сүслэн хурайлж, нүднээ төлдөж сэтгэлдээ амьлуулдаг ус нутгийн цувраа цэнхэр уулс зэрэглээн дунд уусж нэг ургаж нэг харагддаг нутгийн бараа минь хэмээн дээдлдэг билээ.
яалтж байхгүй одоо төрсэн газар, унсан газар, угаасан ус минь хэрлэн. Тэгээд хэрлэн гэхэ хөвөн дээрээд сэтгэл үнэхээр таатай байна. Тэгээд аав маань бол Хинтэй аймгийн Өмнөлгэр суманд төрсэн хүн. Тэгээд мэрэгшлийн тософи сургууль төгсөөд Хинтэй аймгийн газрын дарганы жолооч бараг 9-10 жил хийсэн гэж ярьдаг. Тэгж байхдаа аав маань ажилчдын конкурсанд ороод анагаахны дээд сургууль төгсөөд оюутан болж исэн. За ээж маань бол Хинтэй аймгийн Дадал сумын хүн. Тэгээд сэтэд гэдэг хүний 2-р хүүхэд болон төрж исэн. Тэгээд баг дунд насаа Бендер сум энэ Дадал суманд өнгөрөөж агаад 1962 онд цэцэрлэгийн техникумын сургууль гэж байдаг байсан. Тэгээд цэцэрлэгийн техникумын сургуульд сургууль 66 он төгсчөөд ингээд эргээд 3-р цэцэрлэг гэдэг Хинтэй аймагтаа эргэж ирж цэцэрлэгийн хүмүүжүүлэгч багш хийж агаад 67 онд авто маань гэр бүл болсон гэж ярьдаг. Тэгээ ээж маань хэлдгийн би намайг төрүүлчээд ээж маань ер нь бол 2 нас гартал нь хэрлэнгийн хөвөөгөр чамайг их авч явдаг байсан. Тэгээд одоо хэрлэнгийн ус, хэрлэнгийн энэ сайхан агаар, энэ сайхан нутаг чамайг үнэхээр эрүүл сайхан өсгөсөн шүү гэж хэлдэг байсан. Чи одоо их л сайн уушгитай ах хэвчээд бол гэдгийг нэг сайн санддгийн би. Яагаад гэвэл би бас нэг ханьяд их баг хурддаг хүүхдээсэн. Тэгээд тэр маань ч бас үний юм байна даа л гэж боддог. Тэгээд их сайхан ээж аав маань өсгчээ. Ээж маань нэг сонин юм ярьж ирсэн. Тэр нь бас аяга хөөрхөн санагддгийн. Нэг өдөр ээж өглөө ирээд хэрлэнгийн өвөн дээрээд тэр үчин Орсын нэг юм хөөрхөн тэрэг байдаг байсан. Тэгээд тэр нь манад их олон манайх одоо ер нь ээж аав хоёр маань 7 хүүхдтэй байсан л та. Тэгээд энэ тэрэг их олон хүүхд өсгсөн. Тэгээ чамаг ингээд яг хэрлэнгийн хөвөнд би нэг зүүрмэлээ чамаг нэг усруу алданга алдаж билээ гэд тэр нэг хөрх улаан тэрэг байдаг байсан. Тэр үуч одоо баг айл болгонд байдаг байсан баха. Тэгээд тэр нь бас их санаанд хоногч үлджээ. Тэгээд үнэхээр одоо хүний угаасан ус хүний одоо унсан газар гэдэг бол их чухлаа гэдгийг ээж маань ямид ах уух та намайг дагуулж ирж чи энэ заавал ирж яхаа шүү. Нутгтаа ер нь болж өгөл жил болго ирж агараа гэд тэгдэгдээ тэгдэгэл байсан хүндээ тэгээд хүн ер нь угаас ус унсан газараа ирэх нь их чухал шүү гэд загтдаг байсан. Тэгээд ямар ч ясан тий сүүлийн олон жил бас ирэхгүй байж байгаа төрлөө. Үнэхээр одоо сэтгэл их сайхан байна. Тэгээд хэрлэн маань их сайхан мэрэлтж байна. Тэгээд ээж аваагаа санах үнэхээр сайхан байна да. Тэрээр 7 хүүхэдтэй айлын том охин ангирын дэгдэхэн шиг дүүнараа араасаа дагуулж үлгэрлэх алдаж болохгүй хариуцлагыг багаасаа мэдэрсэн гэхүү аав ээжийн чамбай занг өглөж амьдралыг эрт тэнсэн ажилсаг бүтээлч хүүхэд байлаа. Энэ л занга насны ангир гэсэнгүй. За би төрсэн газараа ирээд энэ төр хэмлэг маань байхгүй байх. Гэхдээ бол ёстол дурсгалын зүйл бас босгожээ нутгийнхан маань. Энд болохоор би санаж байгаа маань би 6 нас хүртлээ энэ хашаанд тоглож ясна бол их зэн тод санаж байна. Тэгээ энэ маань болохоор одоо энэ болохоор яг эмчнэрийн байр маань энэ чигээр үлдгэцсэн байна. Тэгээ энэний цан бол нэлээд том хашаанд эмнэлгийн эмч ажилчдын гэрүүд ингээд их байдаг байсан. Тэгээ тэр гэрүүд дунд л одоо байсна их сайн тод санаад байна. Хамгийн тод одоо санагдсан юм маань бол Гинтигээс явхаар ингээд ачааны машин дээр явдаг тухай үед чинь. Тэгээд их л удаан бараг л 2-3 хоногч явж илүү. Тэгээд ачааны машин дээр ээждэг автагаа хоёр дүүтэйгээ хот руу нүүж исэн болоо даа гэж боддгийн. Миний дараагийн дүү 95 онд цагдаагийн мөрдөн байцагч болоод төрсөн нутагтаа ирүүлнэ гэд ээж маань төрсөн нутагт нь ирүүлж исэн. Одоо их олон хүн санах баха алтан цолмон гэд мундаг хүүхдээсэн. Тэгээд тэр маань цагдаагийн элтэст олон жил 5-6 жил сах үр бүтээлтэй ажиллаж исэн. Дүү маань харамсалтай нь одоо 2000 онд гэр бүлийнхээ амтаар альбаны ажилла хийж явж байгаад тэнд их олон 2000 онд айхтар ослуулсан. Тэгээд тэрвэр бурхан болоод нэг бүтэн өнч охин үлдээсэн. Тэгээд тэр охин маань одоо их сайхан өсөж том болсон доо. Тэгээд манай хүүхдүүдээ хамт өссөн. Бусад дүүнэр маань бол Улаанбаатар хот болон Төв аймгийн Баян суманд төрж өссөн байдаг. Ээж аваахан төрсөн утгаар явж бас хуучин хүмүүсийн дурсамж яриаг одоо сонсож одоо байсан одоо амьдарч исэн газар одоо төрж өссөн газараа очиод бас сэтгэл сайхан байна.
Таныхан төрсэн газар өнсөн газар угаас ус хилэн голынхын хөвөн дээр ирчээ тэгээд ярьсан сонсоод сайхан байна. Ер нь хилэн гол дээр ирсэн усуд ялангуяа уран бүтээлч нар хилэн гол маш сайхан зурсан байдаг. Тэгээд миний хувьд ч гэсэн бас энэ хилэн голыг сайхан зурхаас өөр аргагүй тийм гоё хүсэл төрж байна. Тэгээд ямар ч гэсэн их нэртэй сайхан төрж өссөн унаж өссөн энэ газар шороо ус байгалийн хилэн гол нь ямар ч гэсэн зурж игээл гэж бодож байна да. Манайх бас нэг сайхан зураг, нөхөр манаас мэрэгчлийн зураач шүү. Тэгээд бас нэг манад бас нэг сайхан зураг нэмэгдэх юм байна гэж бодож байна да. Өөрийн энэл цуцчгүй тэмүүлэлтэй чандраас гадна амжилтын цаана оршдог агуу зүйлс гэж байдаг. Энэ бол сайн хань, амгалан гэр бүл, тайван эгэл амьдрал. Бусдын сэтгэлийг дайлах их ухаан, буй бүхэндээ сэтгэл ханахын жаргал, цуглаж суугаад зовлон жаргалаа хуваалцахын нөмөр нөөлөг хэзээж харшихгүй. Хэзээ хожим бусдын сэтгэлд сайн сайхнаар дурсагдахын эгэл нэгэн үлгэрлэлийг ажил амьдралынхаа галтай цогтой явсан эрил он жилүүдийг олны дэм, ханийн хайр, хөдөлмөрлөхийн зүтгэлтэй холбож боддого. Энэ өвөө эмээгийнхэн зураг. Бид чинь аав ээжээс 8 уулаа өссөн. Тэгээ энэ сургуулийнхаа ойгоор ингээд хамгийн олон хүүхэдтэй өмнө дэлгэрийн сургууль төгсөн юу гэж энэ дурсамж болгож өгсөн юм байгаа. Энийг ээж нь байна, аав нь байна. Тэгээ бид нар бүгдээрээ ингээд дүүнөр нь байж байна. Тийм байна. Энэ бас манад гэдэг. Энэ айгүй хөөрхөн. Тэгээ энэ нөгөө 75 оны зургийн өөрөө энэ төрлийн жоохон жоохон ап маань болохоор энэ гар бичвэл үлдээгээд тэгээд энэ дээр нөгөө өөрийнхөө одоо нэг аав өөрийнхөө өвөөг бичиж надад үлдээж гэсэн байхгүй юу. Тэгээд энэ дээр болохоор би одоо өөрийгөө эмч болсны хойно аав маань би энэ удмынхаа хоёр дахь эмч юм аа. Тэгээд чи эмч болвол гурав дахь эмч нь болно гэж хэлжсэн тий. Тэгээд энэ дээр болохоор ингээд аавынхаа гар бичвэлийг харахаар нөгөө энэ өвөө нь болохоор хүүгээ одоо аавын аавыг нөгөө ерөөсө домч болгоно гэж хутгтын өрөөнд суулгаж гээсэн тий эм барьдаг. Тийм томч болж ирсэн гэх тийм ах биднэрийн аавын аав нь тийм отч хүн байсан юм ди. Хүүхэн хутагтын одоо эмч гэсэн үг отч байсан. Тэгээд аав тэрэнд нь одоо бас яадаг. Тэгээд гал тогоог нь байдаг. Яг хүүхэн хутагтын дэргэд түн. Ястаа 3 дахь үе нь болж байгаа байхгүй юу? Боловсрал энэ төлөө мэдлэгийн төлөө явж исэн ахаараа би бол үнэхээр их баярлдаг. Айл 52 онд 4-р анги төгссөн хүн чинь 70 хэдэн онд шууд аймгийн 1-р 10 жилийн сургуулийн орон ангид 7-р ангид ах битээр суугаад 7-р ангийн боловсрал эзэмшээд би ингээд үлдээд ах маань болохоор хойтон жил нь 10-р ангид суугаад тэгээд амгаахын дэйдэд орсон. Ийм их мундаг би ахаар авал ёстой үнэхээр бахархдаг. Баталцын эмч Төв аймгийн Баянсүмэн хөдөлмөр эмчилгээ асрамжийн газарт төсж ирж бид нар цуг ажиллаж гаад 2003 онд явсан. Манай баталцын эмч бол их ажилсэгчэнгүү өөрийнхөө мэрэгжлийн талдаач болон ер нь тэг аж ахуйн ажил ер нь бүх юмдаа их төгс хүн байсан гэж би боддгийг. Тэрчээвэл тэр эмч болох гэдэг хүсэл тэрүүн дээр нь маш их чэжинт нь одоо хадаастай үдэштэй байсан юм шиг байгаа. Бүгээр одоо өөрийнхөө тодорхой зорилт болгоод тавьчих юм шиг байна. Их юмч болж гараад диспансерд ажиллаж байсан. Сайн ажиллаж байсан. Охин нь одоо сарвал гэж хүний их юмч бий. Анагаахын шинжилгээ ухааны доктор. Ийм бүсгүй массаж ажилтай, их чадалтай ийм хэлтэн бүсгүй. Заримдаа би бас ашиж уулзаж баяр хөөрөгчл байдаг. Баталзын эмч маань бас тийм нэг эмчлээс гадна мундаг оюунлаг хүн байсан. Хай нэг өрөөгийн шагаагад өрөндөө л байгаад ахаа шагаагаа харахаар ном сэтгүүл уншсан маш их орос ном уншдаг. Дээр нь бас мундаг их судлаач юм байсан гэж ойлгодгийн өөрөө задлан хийдэг. Яг тэгж оншоо тавьдаг. Миний ээж их тийм амьдралын арай ухаантай хүн байсан учраас бүх хүүхдүүдэд ажил амьдралын мэрэгжлийн бүр ингээ багаасан суулгаад өчтдөг байсан. Тэгээ миний ээж за саруулчи эмч болно. Гэ ягаад чи тэгэд хилцэн тэрнээс нь болсон юм уу? Ерөөсөө би өөрөө эмчийн ажил дуртай мó тэгээд бүр хүүхэд тахтаад 5-р ангид ороо байхдаа мэрэгчлээ сонгоцсон байсан. Ангаахт орчоод би эмч болох гэдэг одоо тухайн үеийн албан тушаалд ихэлжсэн дарганд нь болсон баталцсан эмч явах ингээд аюул сайн надаа. Тэгээд мэдээж одоо аав маань их нэр хүндтэй
тийм сайхан ажилладаг хүн байсан учраас нэг за хүүхдийн ингээд бэлдээд авчулдаг боддог байсан юм шиг байгаа юм. Тэгээ чи төгсөөд манай дээр ирээ гэдэг. Тэгээд би аавыгаа дагаад эхний нэг жил нь асрагч хийгээл 3 дахь курс төгсөхдөө би туслах сурилгач хийгээл тэгээд дараагийн жил нь 4 дахь курс төгсөхдөө баг эмч хийгээл ингээд 5 дахь курс орохдоо би нэг субординатур эмч эрхтэй болж бүр стор бичгэр хөгөөд ингээд бүр дадлагжуулж исэн. Тэгээд хөрхэн бас тухайн үедээ таарсан цалин өгөөд надаа. Тэр нь оюутан хүмүүсд үнэхээр ажлын амьдралын бас төсдийн болж исэн. Тэгээд гол нь миний нөгөө өрчтөнтэй харьцах, хүнтэй харьцах, эмч ажилчтайгаа харьцах одоо үнэхээр их сургалт болж ижээ гэж би одоо харддгийн. Сарууд битүү 1988 онд анахын дээд сургуульд анх хамт орсон таарлж исэн. Тэгээ багын сэргэлэн юм хөөхд байгаа. Тохооч одоо дээд сургуульд ороход бас нэг конкурс өгдөг тодорхой оноонд авч ирж ордог. Цөөхөн дээд сургуультай мэдээж одоо сайн хүмүүс бол одоо дээд сургуульд орж исэн л да. Сайн хүмүүс байсан. Сургууль сурч явахдаа ч гэсэн сайн сурж исэн. Бид нэр одоо хамтаараа л одоо сураал тэр үеийн ойднууд хөдөлмөрлөө сангаад жоо зуны ажилгээл яваал тэр энэ төр чинь тэгэл яваал хамгийн ингэдэг байсан. Дараа нь тэгээ сургуулиа төгсөөд шууд халдвартын эмнэлэгт орж удаа ажилласан. Ажиллаж байгаа хугацаанд докторийн зэрэг хамгаалсан орс ус одоо эмчийн ажлыг хийгээд хажуугаар нь судалгаа хийгээд тэгээд одоо гадаад улсад докторийн зэрэг хамгаална гэдэг бол бас одоо хүний чанар чансааг харуулдаг. Бас ихэнх хөдөлмөр зүтгэл шаарддаг ийм ажил л да. Аав нь бас одоо юм ч удам залгсан ийм одоо юм ч юм да. Сарал хэмжээгээ Илэг бүтэн Монгол гэдэг одоо үндэсний хөтөлбөр Монгол улсад маш амжилттай хэрэгжсэн. Одоо эрдэмтэн салбарт хэрэгжсэн томоохон одоо төслүүдийн нэгэн дээр одоо хөдөө орон нутгийн одоо эмч нарын эмнэлгийн сургалт хавьдсан сурагч багшаа би бүхэн хамтарч ажиллаж байж бас нэлээд гоо олон мянган километр замыг хамтдаа дуудаж өдөө өнгөтийн одоо эмчлэрийн мэдлэг болон ур чадварыг сайжруулахын төлөө хамтарч ажиллаж эхэлжээ. За мөн түүнээс гадна анхаахын шинжилгээ хааны үндэсний сургуулийн хоол сургууль, хэрэгтэн сургуулийн тэнхим за алдаа бүжин сургуулийн үндэсний төвийн одоо патологийн багуудтай бид мэдээж эртэм шинжилгээ, сургалт, эмнэл зүйлүүд бүхэл чиглэлээр хамтран ажилладаг. За энэ бүх одоо хамтын ажиллагаанд бол манай сарвал эмч маш их одоо үр дүн оролцоолоо манлайлан оролцдог эмч юм аа. Бид нар ч одоо сарул дээр очиж бие үзүүлнэ манай багшнаар. Энэ сумынхан төмөр одоо нөгөө нэг бид нар ч яах юм сарул эмч тэлээд өгөөч. Тэлээд өгөөч. Өр хүүхдээ эмчд үлж байна тий. Тийм сайхан байна. За энэ миний зурсан харандаан зураг байна. Гинебил хатны хөрөг зураг байгаа. Тэгээд энэ зургийг 2010 онд төрөлх сургуулийн маань 70 жилийн ой болоод тэгээд энэ сургуультай би бэлгэлж ирсэн энэ зургийг. Тэгээд одоо харахад бол яг хэвээр л. Тэгээд би тухайн сургуульд бэлгэлж байхдаа хэлж ирсэн сургуулийн захиргааны хүмүүст. Та нар энэ зургийг яг сургуулийн коридорт нь тавиарэ. Тэгээд яагаад гэхээр хүүхдүүд энэгээр явж байгаа. Хүүхдүүд ингээд энийг үзэг. Тэгээд харандаагаар бас ингэж сурч болдгийг гэдгийг хүүхдүүд ингээд харж байг гэдэг. Тэгсэн одоо яг энэ коридорт ингээд тавьдсан байна сургуулийн коридорт. Тэгээд энэ харандаан зураг бол яг ингээд яг их хуваар ингээд энэ дэр ингээд байж байгаа. Тэгээд сайхан байна энэ зураг. 1983 онд намайг багшин дэд сургууль төгсөөд ирэхэд сарвал эмчтэй анги 7-р ангийн хүүхдүүд байсан. Тэгээ одоо тэр үед 7-8-р ангид хиймэн хичээлийг эхэлж
заадаг байсан. Ингээд энэ хүүхдүүдэд би хими хичээл энэ суур ойлголтыг анх өгч байсан. За манай саруул бол эмч болох хүсэлтэй. Өөрөө бол эмчийн гэр бүлээс төрсэн. Ингээ удам залгсан эмч юм аа. Сургуулаа төгсөөд явсан гэсэн эргээд сургууль багш нараа үргэл цанан дурсаж сургууль багш нартаа тусалж одоо багш нараа хүндэлж явдаг. Би өөрөө бас сургаж байгаа хүндэлж явдаг. Аахад мэдлэг уламжч зам гэсэн сайжигдсэн. Тэр хүчээр явсаар байна юм дээр. Хичээлтэй ч мэрисэн аахаа мэдлэгч эзэмшиж авсан. Одоо тэгэл доктор. Одоо тэгэл мундаг эмчилж очлаа да. Манай хас ч одоо ер нь бол доктор уусан саруулаас өөрөөр гадаг байна. Доктороор тэг бахаж явдаг шүү. Манай энэ хоёроос ч гэсэн оогийн эрх хоёр. Хоёр өнөө дөрөв. Хоёр тий. Дөрөв нь хоёр очлоо. Тэр үед ингээд одоо баасан хийсэн. Хөөрхөн захиа өгөн хоёр биендээ хөтөлцөж гүүн. Янз бүрийн нэг анги ажил анги хийдэг гэсэн бид нар тэ зуны юу гарч нөгөө хонь мал саан. Тэгээд эсвэл бороо шороон дайрагдан. Тэгэхээр мөнгөтөр нөгөө наавынхаа амар том опац үгийг авчирсан. Тэгээд бороо цөхөхгүй гээд ингээд тэгэхээр анги багш. Бидтер нэг одоо юу сан тод цандгийн маа нөгөө бороот орцсон. Тэгээд бидтер хоёулаа ингээд нөгөө опац үг ингээд нөмөрцөн. Хоёулаа жин жин гэдэг юм ярьж ирсэн чи анги багш ирсэн. Бүр ингээд томгаж хараад ингээд бүр тагта багш аяас үрхий сүртэй штеп. Бүр хоёул ингээд харч чадсан явсан нь тэгээд хизээ хань манаа хатам ээж ярьж ирсэн нөгөө гэр бүл болоод хүүхдээ гарцсан. Танаа энэ хүүчин ахаасаа төрүүлж ирэх нь аа шүү. Хилжээсэн гэж манай ээж манд дурсдаг байсан. Тэгээд үнхээр тэр үеийн их хөөрхөн тийм хөр сурагч насны үеийг лэр их хөөрхөө ирчихсэн. Тэгээд 10 гаар ингээд төгсөөд бид нар ч нөгөө их олон жил үргэлжсэн учраас дээр нь одоо мэдээж одоо залуу хүмүүс одоо бие биендээ хурдан ээ гэж бассан л бах. Яалт ч واخгүй. Тэгээд 18, 19 насндаа бид нар ч гэр бүл болж 20 насндаа эхний хүүхдээ үлгэрч авч ирсэн та. Тэгээд одоо бодлоод бол их сайхан байна. Сургууль дотор би яг шинэ төрлийн сургууль гэсэн саруулаг юм уу. Тэгээд багшиг цаашаа гараа самбар дээр юм бичих хоо. Яг саруулаг ажилласан учраас алтай гэсэн. Тэр мөхтэй алтай гэн. Хөөе хөөе яа баг. Чишээ суугаа. Ачаа. Алтай гэн тийшээ суугаа саруулаг. Сургууль нь ажилд нь суугаа шээ. Тэгээд чишээ сайшаа суугаа. Тэр үгээр ажилд нь суугаа. Тэгээд багшиг нэг том харцал. Тэгээд цааш юм очив. Яг хэвчээд зөвөөд яг үүнийг гарын юм. Аа би хэвчээд тавэлчээс хамгийн өөр ингээл гарын юмээс яг үүнийг хийж байгаа шүү дээ. Тэгээд их олон хилдгийн бид үнэхээр гадтай хүн юм аа. Тэгээд их сайхан аав ээж юм охин бол төрж хамгийн сайхан багш нараар заалгаж тэгээд насныхаа сайхныг ангийнхаа хүүтэй одоо ингээд хамт өмөрүүлж олон сайхан хүүхдийн аав ээж болж бүр багасаа ингээд мэдрэгдэл сонгоод хүссэн мэдрэгчлэрээ дуртай ажиллаа хийгээд явж байгаа гэдэг нь хэрэг баяртай. Цаасан манай төрөл сургууль дээр ярээд тэгээд ихэнх хүмүүс манаас ажил амьдртаа бас нөгөө тогтцуулах хэцүү учраас бас нөгөө яаралтай ажил гэдэг тогтцуулах хэцүү учраас одоо энэ суурин байгаа хоёр маань тэгээд битээр ирээд ингээд ангитаараа багш нартайгаа уулзалтаа тэгэх их үнэхээрээ сайхан байна. Хүүхд насндаа очицсан юм шиг л байна. Төв аймгийн Хүмүүн Ахлах сургуулийг 10 жилийн 1-р сургууль гэдэг байхад Сарул маань Төв аймгийн Баян сумын сумаас ирээд 9-р ангид битээр анх танилцчихлаа. Тэгээд дараа нь битээр хоёулаа энэ сургуулаас анхаа ухааны их сургуульд хүний их эмч мэрэгчлэр хамт сурч төгөлсөн. Оюутны байранд нэг өрөөнд хамт амьдардаг байсан. Оюутан байх хугацаанд битээр хоёулаа анхныхаа хүүхдийг 1-2-р курстэй зэрэгцээл анхныхаа хүүхдүүдийг хүлээж авч яла. Шүн 2-3 цаг хүртэл анатомийн хичээлийг давтал суудаг байсан да. Тэр үед бас хэцүү юм шиг байсан боловч одоо ботгор бидний амьдралын хамгийн сайхан үе өнгөрч ижээл гэж бодогдож байна да. Саруул маань их тийм цэвэрч нямба хичээл сурлагында итвэхтэй анги хамт олноо өрөөлсөн. Тийм манай ангийн эвлэн үрийн дарга байсан саруул. Тийм ийм охин байлаа. Тэгээ одоо ингээд хүүхэд нөгөө хүн болох байгаасаа хүлэг болох унагнаасаа гэж манай ардын үг гэдэг. Энийг яг жишгээр саруул маань Монголын нэртэй эмч болсон байна. Манай анги одоо бахархдаг бидний одоо тэргүүний шавьын маань нэг багмаа.
манай гэр бүл 5 хүүхэдтэй. Тэгээд 4 охин 1 хүүтэй. Тэгээд миний бас бурхан болгож дүүгийн минь нэг охин бас манай төсс ингээ үндсэндээ бол 6 хүүхэдтэй гэж явдгаа. Тэгээд томчууд маань одоо айл гэр болоод гэр өрх тусаарлаад гарцсан байгаа. Тэгээд одоо миний дөрөвт охин удал цацрах Монгол Түркийн эмпати сургуульд ардууд ангид сурдаг. За миний тавт хүү хаан очир. Тэгээ хаан очир маань Төв аймгийн сургуульд сурж байгаа. Миний том охин аналитик химиэнг төгссөн. Тэгээ их нарийн мэрэгчлээ. Одоо докторт Нанжин хотод сурдаг. Гэхдээ ковид үеэрээс тасалдаад одоохондоо Монголд байна. Тэрний маань хүү том зээх хүү Тэлмэн. Миний хүү аль сургууль сурдаг лээ? 84. 84 сургуулийн сурагч. 44 ангийн Оо маш сайн. За хоёр охин маань нэг хүүтэй. Тэгээд Ашүсийн эмзэн ангийг төгссөн эмзүүч охин маань байгаа. Тэрний маань хүү миний одоо хоёр дахь зээх хүү. Нэр нь хэм блэ? Тинүүн оргил. Тинүүн оргил маань хэдэн настай вэ? Аа тий одоо 4 нас өрөх гэж байгаа. Тинүүн оргил маань нэг хин зээ охинтой олсон манайха. Тэр зээ охин маань одоохондоо жижигхэн байна. Тэгээ энэ хөрх охин маань миний хамгийн бага дүүгийн маань охин байна. Миний гурав дахь охин их цацрах соёл урлагийн сургуулийг Улаан Төвтөлдөд төгсөөд аавынхаа мэрэгжлийг өвлсөн. Тэгээд одоо мэрэгжлийн зураач болсон Италийн урлагийн актинд одоо сурж байна. Тэгээд хүүхдүүд маань бүгд л өөр өөрийн хүссэн ажил мэрэгжлээ хийгээд их амжилттай сайхан туралцаж ажиллаж амьдарцгааж байна. За манайх болоод ингээд өнөрөгтхөн тэгээд ийм олоолаа. Тэгээд бас ач тэнэр маань ирчээд тэгээд энэ нэвтрүүлэгт оролцож байгаад бас их баяртай байна. Би өөрөө бас чөлөө туран бүтээлч, тэгээд зураач. Монгол зэрэг анги төгссөн. Бас хөрөг зураг зурна. Адаг өрн бас байгалийн зураг, амьдны зураг, уран зэрэг бас зурна. Одоохондоо тэгэл хуваарай бас бизнес эрхлээд зураг зураад гэтэл байж энэ да. Бих нэг байт болоод хэвчээ чинь. За тэг. Ямар ч чамаагүй алдсан чамаагүй. Тэгээд хүүхдүүдтэй ингээд төгөлдрөөр авчигөөд тэгээд хүүхдүүд маань төгөлдрөөр сурна үзгээд аваад өгцөн. Тэгсэн чи одоо ингээд өөрөө хажуугаар нь бас оролцоор байгаа нэг ганц нэг дуу оруулдаг болсон юм аа. Тэгээд одоо тэр дуунаасаа нэг дуулъя. Эгэл бүхнийг шүтэж
өдөр бүхнээс сэтгэлийн баяр баясал олохын жаргал гэж би. Дуртай ажил үйлстэй сэтгэл зүрхээ шингээж, хийж байгаа ажлаа баяр баясгалан үнсэн болгохын утга учирыг эмч таны эрч хүч дүүрэн амьдрал зам олны өмнө нээсэн гэгээн ертөнц бүхэн нотолно. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн амбулаторийн эрхлэгч Ангаах ухааны доктор Батүлцэн сарвуулын амьдрал үйлсийн тухай хөрг найруулал сонсголоо. Халимгууд юу гэж ямар үүрэг гүйцэтгэсэн гэж үү? Тийм, тухайлбал бас 11 онд одоо нөгөө хин төр орж ирж байгаа шүү дээ. Дамбижаагаас аваад. Тийм. Яг хаа Дамбижаа гэж бас халимг биш мишгээд саяхан маргаан яваал хэлээ. Аа тэгтээ халимг юм шиг байгаа нь тэр Астраханы халимг гэж бичигдсэн байдаг. Дамбижаа бол баруун Монголыг манжийн одоо нөө эртлээс чөлөөлөхөд бол их чухал үүрэг гүйцэтгэсэн, зэрэг цоглуулж барьж их чухал үүрэг гүйцэтгэсэн хүн. Дараа нь сүүлдээ амбицсан жоохон ихтэй дөөр хойрдын улс байгуулна гэж дэмээрээд. Тэгээд тэрнээсээ болоод ад үзэгдсээр яваад сүүлд нь ардын засгийн үед бол устгасан. Аа Дамбижаагаас гадна одоо жишээлбэл хэнийг Харти Каноко гэж хүн байсан. Одоо манай 21 22 оны үед бол хүрээнд бужигнулсан нөхөр. Тэр үед яасан бэ гэхэл Монгол зэрэгт туслахын тулд Халимг морин дэвиз орж ирсэн байгаа маа. Тэр халимг гэдэг үс чинь тэрнээс шүү дээ. Тэр нөхдөч бүгд ингээ Европ маягаар үсээ зассан хүмүүс ороод ирэнгүүт нь нөгөө манай Монголын залуучууд арч байгаа да энийг чи ингээ дуурайлгаж үсээ зассан гэд. Тэгээд энэ халимг гэдэг нэр авчихгүй. Аа тэр Харти Каноко гэдэг нөхөр бол одоо зүүн хязгаарыг тохинуулахад бүмцэндийн ангитай цуг байдланд явсан нөхөр. Дамбиж айх устгахад одоо бас арын арын хамгаалтанд бол халингийн морин дивизион явсан байдаг. Тэгээ ерөнхийдөө 22 3 оны үеэс явцсан. А зөвхөн түүхэнд бол Каноко гэдэг нэрээр биш. Тэр үеийн нэг юм дээр нь бол Вайнако гэж бичгдээд үлдсэн мэт байна. А тэр үрэнд бол ер нь хорыг найруулж бүжгнүүлэх ажлыг бол хийсэн нөхдөд л дээ. Одоогийн Монголын төрчин ерөөсөө зар арчсан Монгол. Тэгээд парламент улсын хурл дээр бид нар чинь цэвэр цусны Монгол сонгох шаардлагатай. Тэгээд тэрийгээрээ PR хийдэг, тий? Сонголын сурчлагаа хийдэг. Ер нь одоо хоёулын нэвтрүүлгийн цаг чсэн болж байна. Ер нь төр улсыг байгуулахад одоо яг юм нэг ухсаатан дангаараа байх нь зөв юм уу? Яг Япончууд энэ төр бас тийм байж магадгүй, солонгочууд одоогийнх. Аа одоо ер нь цаашдаа бид нар энэ төр улсаа цаашдаа эмхлэхэд яг тэр их Монголын эзэнт гүрэн шиг бусад улс гүрнүүдийн тэр чадлтай чансаатай хүмүүсийг зүтгүүлэх боломжууд нь ямар вэ? Ер нь хоёул одоо нэг нэвтрүүлэг төгсөж байгаа учраас би нөгөө нэвтрүүлгийн хаат болгож танаар үг хэлүүлэх гэдэг юм даа. Яг хав эзэнт гүрэн одоогийн Монгол улс хоёр бол чанарын хувьд хоёр өөр улс юм л да. Одоогийн Монгол гэдэг маань бол нэг үндэснээс бүрдсэн ийм улс тийм учраас одоо энд гадны хүн орж ирэх бол төвхтэй. Нэгдүгээр та зүгээр энэ Монголын эзэнт гүрэн болвол маш олон үндэстнээс бүрдсэн асар том одоо улс шүү дээ тий. Тийм учраас тэнд хүссэн үсээгүй тэр гадны зэтгэлтнүүдийг авч ашиглахаас өөр зам байгаагүй бах. Хоёрдугаар та манай тэр өвөгд эзэст бол одоо тэгээд тэнгэр гаралтай өх толботой одоо юу ч гэдгийг язгуурын Монгол энэ гэсэн ойлголт байсангүй. Чи чадах уу? Чи үнэнчүүл. Тэгэл болоо чи чадвал үнэнч байх юм бол чиний тэр хятад байна уу? Одоо 20 мянган хүн байна уу? Итали. Хожаа цустай байна уу? Амаахгүй. Хожаа. Өөдөө айгүй үнэнч хожаа цустай хүмүүс зөндөл үйж штэ. Өвлийн хааны багш ямын чи байна. Одоо тэгээд тэтэрч Монголын төрд маш үнэнчээр зүтгэж ийсэн. Тэр үед тухай орж одоо ингээд асуудал үүсэх гээд энэ шүү гэд Монголын хаанд ороод энэ энийг анхаараач ээ гэд ингээд яваад байгаа хүмүүс бол байгаа тоххой. Тийм болохоор зэрэг тэр хүмүүст бол хамаагүй байсан. Гэтэл дахиад хэлэхэд энэ хоёр улс нь мөн чанар нь жоохон өөр. Гүү жоохон жоохон нэлийн өөр хоёр хүнс байхгүй. За ихэнх үзэгчтэй өнөөдрийн манай подкастын ээлж дугаар үгээр өндөрлж байна. Аа манай гэгцэн түүх подкастыг дагараа, YouTube сувгийг дагараа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг үгээр өндөрлөё. Баярлалаа. За баярлалаа.